За, сайн байцгаана, та бүхэн энэ өдрийн мэндийг хүргэе. Мами Кибер буюу Мега миний бие мэндчилж байна. За, тэгээ энэ удаагийн бичлэгээр та бүхэн нэг сонирхолтой зүйлийг ер харуулахыг хүссэн юм. За, тэгэхээр болонгуутаа манай нэрийн төлөв болох Mi Paz Shop-аас бид sponsorship гэдэг хөтөлбөрийг бол хэлэлцүүлээ баг бүрэлгүүлж эхэлсэн. За, одоогийн байдлаар болонгуутаа яг хоёр тамирчин бол бид нар сонгоод спонсорлохоор болсон байгаа. За, тэгээд уг багт орсноор болонгуутаа бид нар бол бүх талаас нь бол тамирчныг хэрхэн сайжрах бүх талын дэмжлэг туслалцааг бол үзүүлж эхэлж байгаа. За, тэрнийхээ хүрээнд өнөөдөр болонгуутаа спонсорын буюу ивээн тэтгэлийн яг тухайн тамирчинд хэрэгтэй байгаа хэрэгтэхүүн болон шоонуудыг бол өгөхөөр бэлдээд одоо бэлэн болоод байна. За, тэгээд хайрцан дээр юу байгааг харуулъя. За, тэгэхээр энэ чинь болонгуут яг би өчигдөр хайрцаг бол арай хааж амжаагүй байна. Хайрцан дотор болонгуут одоо нэмэлтээр болонгуутаа бас энэ зурвас маягийн зүйлүүд бичнэ гэж төлөвлөсөн байгаа. За, тэгээ энэ чинь болонгуутаа мөжг мөчлөн гээд хүүхдийн болонгууд спонсорын болонгууд багтаасан байгаа. За, энэ чинь хөөрхөн хүссэн Шон уулз. Энэ чинь болонгуутаа Шоны дэвсгэр байна. Шоны дэвсгэр, за манай төлөвийн нэрийн ууц, за мөн Шоны суурь, за мөн дээрээс нь болонгуутаа мэргэжлийн тамирчид зориулсан дунаа зүгээр яг хурдны шоонууд бас багтсан байгаа. Хоёртой болон гурвалжин шоон байна. За, тэгээд болонгуутаа шооны зориултын тоснууд, тэмцээний үед бэлтгэл хийх зориултаар болонгуутаа шооны хайрцаг байна. Хайрцаг, мөн шооны картнууд, энэ болонгуутаа бас дурсгалын бичих боломжтой байдаг. Мөн тэгээд шооны жижиг овыг нэг бол цүнх бол жишээ багтсан байна. Зүгээр л унаа. Олон тоглох гээд. За, энэ ч болгонд хүслэн гэж хүүхдийн тоглох хүслэн гээд хүүхдийн маань бас юмнууд нь багтсан байна. Энэ ч болонгуутаа бас яг муу санийхтай адилхан. Энэ ч бол бас нэг шоон Square нэг шоон, нэг Amex гэж за мөн санийх хийсэн юм муу адил энэ тэгэл багтаасан байгаа. За, тийм ч энэ дээр нэмэлтээр би өөрийнхөө болонгуутаа захиаг бол бичиж хийгээд тэгээд хайрцаг багаж боогод бол бэлэн болох юм. За, бид хоёр одоо бэлгийн бэлдсэн байна. Спонсор бэлдсэн байна. За, спонсор юм яг өгөх гээд одоо энэ чинь сууж байгаа. Тэгээд юу болох харцгаая. Амар сэтгэл хөдлөж байна. Зэн зэн. За, хоёр спонсор юм хүлээн ав та. За. Баярлалаа. Хоёр одоо бараг задлаа unboxing гэж дотор зөндөө юм байна.